Сайн байцгаана уу хүмүүсээ. Өнөөдөр бид хоёр юу хийх вэ гэвэл unboxing видео хийх болно. Би нэг дөнгөж сая дүүтэйгээ хамт гарч авсан. Тэгээд бүгд одоо Манай үзэцгээе. ягаан нэг авсан, би цэвэр ягаан. Одоо ягаан өнгөтэй. За, бүгд одоо задлаж үзэцгээе. Өөр ах ингэ боддیں۔ За, ваа. А, ийм байна. Ийм юм байна. Тэгэхээр төрөлтэй гэсэн үг үстэй байл. Тэгэхээр би харахгүй. Би бас харахгүй. Би ч гэсэн ингэж харахгүй хаачтай заяа. Би энийг аваа, ингэ төрөлтэй энийг хараа. Энийг энэ ягаан нэг. Окей. За ийм Алийг нь? энийг хараа, сайн хараа энэ. Ийм гинэ. За. Харин минийх бол би энийг авахыг хүсэж байна. Энэ надаа энэ. За, хоёлаа дангаа. Бас дээрэс нь би бас энэ ягааныг авахыг хүсэж байна. Одоо энэ юм. Оо, би бас энэ аатан бас байгаа мó? Аа, би тэгвэл энийг авахыг хүсэж байна. Улаан нэг үү? Аа. За, би тэгвэл одоо энэ стикерүүдээс энийг авахыг хүсэж байна. Одоо энэ. Одоо стикер байхгүй бол яг уу. Мэдэхгүй. Одоо энийг авахыг хүсэж байна. Би энийг ер нь бол энийг авахыг хүсэж байна л даа гэхдээ. Яг уу. За, би жаа би бодохгүй. За, ийм юм байна. Оо, яач юу? За, ийм юм байна. Арай бити. За, бүгдээрээ хамгийн түрүүнд юу авах харцгаая. За, минийх. За, за. Одоо юунаас авах вэ? Оо, нөгөө энэ би юу байсан шүү дээ. Тэр юм байна одоо. Одоо юу авах вэ? Ваа, энэ ягаан өнгөтэй байна бол. Миний авъя гэдэг. За, окей, дараагийнх нь миний одоо стикер гараад ирчих боллоо. Стикер дээр нь би яг нөгөө миний хүсээд байсан гараад ирчихэж хөөе. Үгүй, миний авсан штэ. Миний авъя гэдэг байсан байна. Тийм. За. Ваа, миний ч гэсэн авъя гэдсэн бэ. Ваа. За, одоо би өнөөдөр өнөөдөр ганцхан янзаа байсан. Яваач тий. Аа, бонусан дээр нь ийм юм эсвэл байсан болооч тий. За. Долоо юм. Бонусан дээр нь ийм жижигхэн лабубу ирсэн байна. Одоо бонусан дээр юм ирсэн байна. А, бас адилхан, бид хоёр адилхан юм байна. Өөр өөр төрөл юм байна тий. Одоо тэгвэл одоо бас лабубу ирсэн юм санагдаад байгаа юм, би хараад байна. Тийм байж тээ, лабубу байна. Дахиад байгаа мó өдөхөө хоёлаа. За. Одоо Куруми бэ. А, миний дотор одоо дууссан. Одоо юм куруми бэ. Ийм хөөрхөн харж ийм хөөрхөн жижигхэн тоглоомнуудтай болчлоо. Ийм хөөрхөн би тэр Барби таахгүй, Барбиндаа өгөхөд хөөрхөн боллоо. Энэ Бэсэ яваарай. Оо, тэр лабубу шүү. Тий, манай дүүгийн лабубу. Одоо нэр лабубу байгаа юм. Миний авсан яг ийм лабубу байгаа. А, энэ минийх. За, баярлалаа.